Hosanna in Ami. Hosanna in Ami. Эрийн чиндэг ус онд дэрчээд байж байна. За энэ захиргаан. За ингээд сумын ер нь байдлыг хараад хэвчлээ. Юу юм аа? Хашаанууд нь дандаа ийм хашаа төр амралтын газар байгаа юм шиг л тэрхэн. За яг төвөө тойруулаад ерөнхий том хашаатай. Бүгд энтэндээс ордог хаалгатай мал оруулахгүйгээр том хашаа ийцэн. Тэгээ тэрнээс машин ер нь төвөөрө халхиулдгүй. Юм байна да, зөвшөөрөлт өгдөн биш ордог. Жуулчд ер нь их ирдэг бол тайл юм сум юм да. За ингээд Эрэнчин лүм сумын наадам болох гэж байна. Зангу газар хазам гараж орж ирчих юм да. Аа за. За. Аа. Гэр тулаан орж ш. Бичлээ хайзаглалт. Аяраас асуугаад гаа. Аяар яаж та? Йоо, зоб зоб сайраа дэр хэлээ. Хулгайч хийж штэ. Үу, азраа өнөдний хүм. Ээ хайр хаат. Арандар. Айст.
явж байна да манай машин. Доош төө тэр доор. Замаасаа харж байна. Газар харж. Наад цай ирдэг шүү. Доош замаал харж та. Би зөвгө. Йой, шиэс хойж чинь шүү. Яа. Яг энэтхэ бол эвгүй байна. Яг ингээд энэтхэ та. За ингээд эренчин лөм сумаас гараад нэг хоногтод хоёр төдрөө ингээд явж байна. Явсараад хордлын сайраар яваад хордлын даваа дээр өрөвж байна. Даваан дээр гараад ирсэн. Өмнө нь төсөөлж исэн шиг үнэхээр сайхан газар байна. When you love someone
You sacrifice.